За баярлаа. За юуны өмнө энэ газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийг 100% дэмжиж байна миний би. Энэ бол яг хэрэггүй Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлж байгаа томоохон бүтээн байгуулалт. Төл шатхуун гэдэг бол ямар ч улсын стратегийн амин чухал бүтээгдэхүүн байдаг. Бид одоо 30 жил нефтийн үйлдвэртэй болох энэ асуудлыг бас ярьж эхэлсэн. Тэгээд нефт боловсруулах үйлдвэрийн маань дагалдах дэд бүтцийн ажлууд маань үндсэндээ 2 жилийн өмнө одоо эхлээд амжилттай хэрэгжээд явж байгаа. Тухайлбал түрүү 2 жилийн хугацаанд Монгол Улсын засгийн газраас 550 айлын одоо орон сууц байж гэн, төмөр зам, автоцам гээд дэд бүтцийн одоо бүхэл ажлыг одоо хийд дууссан байж байгаа. Одоо энэ төр нүхтүүд маань орж ирээд 2 шатныхаа одоо ажлыг эхлүүлэх гэж байна. Ялангуяа хоолоо татах, ус татах, за техник одоо тоног төхөөрөмж оруулж ирэх гээд тийм учраас бидэнд яг харахгүй энэ Монголын газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих эрх зүйн орчныг одоо бас нээж өгөх хэрэгтэй байнамаа. Ингээд цаашдаа энэ ажил маань бас нэлээдгүй одоо бас хурдтай ингээд одоо ирчимжээд явнаа. Дээр нь одоо яг харахгүй энэ газрын тосыг одоо татах хоолог тамсгаас татна. Олон аймгийн газар нутгаар дамжина. Олон сумын одоо бас газар нутгаар бас дамжина. Тийм учраас энэ хуулийн дээр орон нутгийн удирдлагуудад одоо бас хариуцуулсан энэ заалтуудыг одоо бас оруулж өгсөн үү? Мөн одоо манай газрын тос боловсруулах үйлдвэр маань бас өөрийн гэсэн одоо бас ашигтмалтуудыг хайгуул явуулах, олборлолт явуулах энэ эрх зүйн орчныг бас энэ одоо хуулийн дээр бас тодорхой бас тусгасан байж байгаа. Тийм учраас энэ хайгуултай холбоотой энэ хоолоо татхад бас олон одоо эсрүүцэл, олон одоо сумын нутаг дэвсгэрээ дамждаг учраас үүнийг одоо зохицуулсан хууль эрх зүйд одоо тусгаж өгсөн үү? Сумын засаг дарга дээр, аймгийн засаг дарга дээр гэдэг энэ асуултыг одоо асууж байна. За одоо Их Жанжин дэс хуатрын тахимаас эрхэм гүшүүн Борхуугийн дэлгэр сайхан. За энэ хуулийг бол дэмжиж байгаа. Энэ хуулийн нэг хэд хэдэн заалт оруулахгүй болохгүй байна. Шилбэл газрын тос боловсруулах төрийн өмчит компани бол Улаанбаатар хот байрлаж байгаа. Тэгээ энэ салбарын дорногот байна гэдэг юм уу? Энэ хуулийг хийж өгөхгүй бол яг одоо энэ чөлөө төс шиг нэг юм боллоо. Чөлөө төс чинь бол замун үүдэд байдаг. Энэ удирдлаг ажилчид нь Улаанбаатарт байдаг. Тийм учраас бол яг энэ шиг нэг юм байгуулга энэ Улаанбаатарт одоо тэр захиргаан байгаад нэг хэдэн зуун хүн ч ажилддаг. Тэгэд Дорноготтой харьцж байгаа газар дээр нь ажиллаж байгаа дарга зэрэг гэж нэгч байхгүй, эзэн байхгүй. Юм эндээсээ эхлэх ёстой л да хууль батлахныг өөрөө газар дээр нь хэрэгжүүлдэг улсууд бол үндсэндээ тэнд байхгүй шүү. Шудрах хэлэхэд хоёрдугаар энэ дид станд энэ ялангуяа цахилгааны асуудал энэ хуулийн тусгаж өгөхгүй бол одоо ингээд бид нэр том том юм яриад байдаг өнгөрсөн жил барьсан дид станц одоо болтол холбогдоогүй эзэн байхгүй. Тэгээ энийг бол одоо яагаад эзэнгүй байдгүй гэхээр энэ газрын тосны төрийн өмчт компани нь бол зээлэн банкны зээлэн тавьцсан гэдэг. Гэтэл эрчим хүчний дамжуулах станц эн чинь өрн дугаа юмыг бид яаж ажилуулах юм гээд ингээд төрийн хоёр компани хоёр үеийн рүүгээ түлхээд өнөөдөр энэ дэд станц ажилгүй байгаа. Тэгээ энэ тгүүд хоёр сараас ажил эхлэнэ гээд байгаа. Энэ цахилгааны асуудлын энэ хуулинд нь тусгаж өгсөн зүб баха. Хоёр дугаа